Сүхбаатар Жанжны одоо хэрэгжилж исэн авдар гэж бол одоо музейн тодорхойлцод байдаг. Бүх үзэсгэлэнд бол бас анх удаа олон нийт толиулж байгаагаараа сонцлогтой. Гэхдээ авдрын нүүрэн дээр хээ угалж чимгэлэн авдрын он цагийг илэрхийлдэг бас тодорхой нэг чухал зүйл нь. Уламжлалт үндсэн хээ угалж байхаас гадна тухайн цаг үеийн онцлог нийгмийн байдлыг шингээсэн ийм дүрстэй хонол илбэг байдаг. Ерөнхийдөө аливаа эд зүйл бол тухайн цаг үедээ бүтээгдснээр тэр цаг үеийн түүхийг бол бичиж байдаг. Монголын үндэсний музей үндэсних баяр наадмыг тохиолдуулан 7 дугаар сарын 7-оос эхлэн Монгол авдар тусгай үзэсгэлэнг олон нийтийн хүртэл болгосон. Тэгэхээр энэ үзэсгэлэнгийн хугацааг сонгож 8 дугаар сарыг дуустал үргэлжлүүлэхээр болсон байна. Тэгэхээр энэ үзэсгэлэнгээр 18-аас 19 дугаар зууны үед хамаарах 40 гаруй авдар, 100 гаруй эд үлгийн зүйлийг үзэх боломжтой юм аа. Энэ дотор бол ерөөдөө монголчуудын уламжлалт, хээ бэлэгдэл, чимэглэлийг харуулсан ерөөдөө хоёр төрлийн авдар ихэвчлэн харагдаж байна. Энэ нь бол ерөөдөө авдрын таг, онгогд хэлбэрээр нь бол монголчууд тухайн авдрыг хоёр янзаар ангилдаг. Ерөөдөө дээрэс нь одоо энд харагдаж байгаа дээрээсээ онгодог тагтай авдрнуудыг бол хөвхөн тагтай одоо авдар гэж нэрлэдэг бол урдаас нь нэгддэг буюу одоо бас эртний монголчуудын хэрэглэдэг ус авдар нь бол нийлхий хавхаг тагтай ийм авдар гээд хоёр янзаар монголчууд бол нөгөө хайж авах нүүдлийн соёлоос шалтгаалаад авдрын хэрэглээ үүрэг зориултнаас ингээд олон янз байж бол ирсэн байдаг. За ерөөдөө авдар бол монголчуудын уламжлалт модон хайрцагны нэг төрөл. Тийм ч учраас эртний археологийн олдруудаар бас авдартай холбоотой зүйлсүүд нэлээдгүй гардаг. За монгол авдар бол ерөөдөө углуургын аргаар буюу дөрвөн талаас нь жигэд тэнцүү ямар ч металл залхахгүйгээр бол монгол авдрыг хайрцаглаж бол хийдгээр онцлогтой. Монгол авдрыг бол монголчууд бүр маш их тийм хүндэлдэг, дээдэлдэг, тэндээ хамаг л нандин зүйлээ хийдэг ш. Тийм. Ерөөдөө авдар гэдэг ойлголт бол маш олон төрөл байдаг. Энэ дотроо монголчуудын хамгийн эрхэм нандин чухал зүйлсүүдэд хадгалдаг учраас монголчууд хүндэтгэн гэрээхээ хаймар бол авдраа байрлуулдаг. Энэхүү авдар дотроо бол ховор нандин эд зүйлсүүдээ баяр ёслороо өмсдөг дээл хувцаа гэдэг тухайн хүний хамгийн нандин гэсэн зүйлсүүдийг бол энэхүү авдартай хадгалдаг. За авдар бол зөвхөн эд зүйл хадгалахаас гадна олон төрөл байгаа. Монголчуудын хамгийн сайн нэрлэдэг нэг зүйл нь галын авдар тийм ээ. Монголчууд бол галыг бурхан буюу гал бурхан гэж үздэг учраас тэрхүү гал бурханд өргөж байгаа аргал зүйлсүүдээ бол хамгийн сайхан гэдэг нэршлээрээ аргалын авдар гэж нэрлэж бол хэрэгэлдэг байхад үүнтэй ижилхэн ерөөдөө хүмүүсийн хэрэгэлдэг гоёл чимэглэлийн авдараас гадна нүүдэлчдийн ахуй соёлд одоо монголчуудын нөгөө хормын зан үйл дээр эмгтэн хүн гэрлэх үед бол одоо гэрээсээ ирсэн эд зүйлсүүдээ авчрахтаа бол инженерийн авдар гэдэг зүйлэнд бол авчирдаг ч юм уу ингээд ерөөдөө нүүдэлчдийн ахуй соёл дээр тулгуурлаад энэ авдрын соёл бол түүхэн цаг үеийн явцад одоо хүртэл монголчуудад уламжлагдсан ингээд ирсэн байгаа. Гэхдээ авдрын нүүрэн дээр хээ угалж чимгэлэн авдрын он цагийг илэрхийлдэг бас тодорхой нэг чухал зүйл нь үүнээс гадна тухайн авдрыг хэн ямар хүн хэдий цаг үед хэрэгжилж ирсэн бэ гэдэг нь бол бас маш чухал байгаа тийм ээ. Энэ дотор бол монголчууд 1921 оны үндэсний арчилсан хувьсгалын одоо нэг удирдагчдын нэг тийм Монголын бүх зэргийн жанжнаар ажиллаж исэн одоо Сүхбаатар Жанжны яг өөрийнх нь хэрэгжилж исэн гэж ийм тодорхойлт бүхий авдар бол бас манай музейд хадгалагддаг. Мөн энэхүү үзэсгэлэнд бол бас анх удаа олон нийт толиулж байгаагаараа сонцлогтой. Тухайлбал энэхүү одоо авдар байгаа энэ улаан өнгийн за энэ зоосон хээ бүхий авдар бол ерөөдөө Сүхбаатар Жанжны одоо хэрэгжилж исэн авдар гэж бол одоо музейн тодорхойлцод байдаг. Бүх авдрыг бол Сүхбаатар Жанжны тал төсний дараа бол түүний гэргээ одоо янжмаа бол Сүхбаатар Жанжны хөрөнгөний хамт бол бусдын зүйлсийг хамт музейд бол ингээд шилжүүлэн өгсөн байдаг. Энэ хээ угалз дотор бас зөвхөн Монгол хээ угалз гэхээсээ гадна одоо хятад хээ угалз чимэглэлийг бол бас шингээсэн авдар бас 19-20 дугаар зууны үед бол байсан. Энэ нь бол нүүдэлчдийн одоо хүрээ соёл бий болсноор одоо ийм хятад соёлын хэлбэр хийцийг бол монголчууд бас сураа танин мэдээд үүний сонирхсан одоо өөрсдөндөө таалагдсан хээ угалзыг бол Монгол авдран дээр бас шингээн дүрслэх үзэгдэл бол байсан.
За авдраны хээ угуулц дүрслэл нь монголчуудын уламжлалт үндсэн хээ угуулц байхаас гадна тухайн цаг үеийн онцлог нийгмийн байдлыг шингээсэн ийм дүрстэй хонол илбэг байдаг. Тухайлбал энэ дүр дүрслэлийн хувьд бурхны шашны утга агуулга бурхны шашны хээ бэлэгдлийг шингээсэн авдар бол одоо монголчуудын хэрэглээнд бол төвөөмөл дэлгэрсэн. Үүний нэг нь бол бид бүхний одоо уул усны эзэн сахиус гэж хэмээн эртнээс шүтгэрсэн цагаан өвгний дүр бүхэн ийм монголчуудын уламжлалт дүр дүрслэлийг шингээсэн авдар байна. За энэ хажуу талд нь байгаа энэхүү авдар бол монголчуудын бас одоо ерөөд Азийн орны буддизмын гол бэлэгдэл болох эвтэй дөрвөн амьтны одоо дүрс бүхэн хос авдар бол энд харагдаж байна. Энэхүү авдрын үндсэн суурь нь бол монголчуудын уламжлалт алхан хээ, за тойруулаад бол цэцгэн хээ бүхий төрсөлсөн байгаа. Ерөнхийдөө аливаа эд зүйл бол тухайн цаг үедээ бүтээгдснээр тэр цаг үеийн түүхийг бол биччихэдэг. Тийм ч учраас энэхүү Монгол авдрын үзэсгэлэнд оролцсноор 18 үзэж сонирхсноор 18 19 дугаар зууны үеийн монголчуудын одоо соёлын онцлог дүр дүрслэлийг за энэ дотроо хээ угуулсны бэлэгдэл тухайн цаг үеийн бурхны шашны нөлөө за энэ бурхны шашинтай айлууд нь авдар хээ угуулсаа хэрхэн дүрслэлт чимгэлдэг байсан гэдгийг бол тодорхой харах боломжтой.